За, сайн бацхан уу сонсогчдоо. Эх орныхон мэдээлэл Улаанбаатар хотоос Бат Найрамдал Наги. Америкийн нэгэн улсын Сан Франциско хотоос тэгшээ мэдчилж байна. За, энэ хүү та бүхэндээ Unlock Podcast-ийн дараагийн нэгэн шинэ дугаар бас нэг шинэ номтойгоор хүрэн одоо хүрэхэд бэлэн болоод байна. Хитдэх дугаар бай. Одоо хит вэ? Тоогоо алдаж явах шүү дээ. 130 төгсөж байгаа шүү дээ. За 130 авцал төгсөж байгаа хэрэг тийм. Биш надад нэг ийм одоо мөрөөдөл байна. Юу гэж? За. Одоо яг бид нэг уншсан бүх номнуудыг яг англи хэл дээр нь яг оригинал одоо копигоор нь аваад тий одоо Монголд бүгдийг нь авчраад за ёо. Тэгэд ингээд дээш өрж тавьж үтсмээр байна. Хэр өндөр болох нь. Яг хэр өндөр болох нь яг хитэн хууцыг бид нар уншицсан юм байна гэдгийг бүр олж мэдмэр санагдаад байгаа. Сонирхолтой гоо штэ. Тийм байна. Ямар нэг тэр олон номыг авах нь яаж ядаргаад байх юм бол одоо аналогийн номын санд байгаа штэ тий. Тэндээс номнуудыг ойролцоох хуцаар нь үрж болох юм байна. Харин яг уу тэгэл харин тэгж болно л да. Гэтэ яг оригиналаар навчмаар байхгүй. Тэгээд одоо яг ингээд бүгдийн ингээд дээш нь өрөө тавих юм бол хэр өндөр болох вэ? Бараг 2 м хүрэх болов уу? Хүрэх байлгүй дээ тий. Хүрэх бах тий харин. Тий. Би үр тэгжэл үзмэр санагдаад байгаа юм да. Тэгэт. Манай одоо сонсогчид энэ дээр янз бүрийн одоо бас бодвол гоё байж болох байх. За зөв гинэт хадварчлаа. Гэхдээ зүгээр чамтаас шеэрлэгж бодож ирсэн. Аха. За юу вэ? Гэр гинэт хойлоо живчихвэй гээ. Харин тий. Ой, оо тэгэл байж л байна. Өглөөд туссан л байж гэн. Тэгээ харахаагаар үүрэл бичсэн. О нэрээ бас гиснээс гэр гинэтийн нөгөө сайн сайн хажуу хацгаа юм орж ирээд тахшгүй. Гэхдээ нэр сая одоо энэ юу вэ? Сүүлийн баг сар чинь нэг 2-3 ч хүнээс нэг тийм шүүмж ирвэ. Гэхдээ шүүмж буюу фидбек бол бид нэр фидбекийг бол бид нэр маш эргэр хүлээж авдаг те. Урднаас айгүй тийм гоё фидбек өгсөн хүмүүс бас сонсогчд байгаа баярлалаа. А бас хажуугаар нь бас дали далиуд орж ирэх юм аа. Одоо амар завгүй ажиллаж байж одоо ингээд элдв янзын ном уншаад ингээд подкаст хийгээд ингээд явах боломжтой гэж орж ирдэг. Тийм үү. Тэгэхээр яг ихтэй тэр хүмүүст гэж хэлэхэд одоо хүн уулын завгүй байх тусмаа тэ олон юм амжуулдаг. За урд өмнө нь хийжсэн ажлууд бол одоогийн одоо дутхгүй завгүй зөндөө явдаг гэсэн. Гэхдээ завгүй ажлынхаа тэ завгүй амьдралынхаа хажуугаар бид нэр подкаст хийх нь одоо нэгсэнтэй бидний амьдралын хэм маяг болцсон учраас бидний тэнд санаа зовлтгүй ээ гэж бас хэлмэр санагдчихлаа. Наад чи сонирхолтой бас сонир фидбек байсан байна тийм. Бид нар бол яг угаасаа одоо хүн хүүхэд жоохон байж байгаа нэг шүдэ угааж сурдаг штэ тийм. Тэгээ шүдэ угаа тэрний юусэн амьдрал төвөггөө болчдаг. Тэрнтэй адилхан одоо намаа шимаа тэгээ подкаст хиймээр одоо амьдрал төвөггөө болцсон юм шиг л санагдчихэж штэ. Нэг амдэрлийн нэг хэсэг болсон тий. Бараг хэрвээ ном уншихгүй ч юм байх юм бол чи юу илэ гэж бараг боддог тий. Эсвэл харин тий. Тий нэг л юм одоо дутаад байгаа ч юм шиг нэг л юм одоо хийхээ одоо тий өдрөдд юм насаа алга болчиход байгаа юм шиг тий сонь тэр нь эсэргээр сонь мэдэрч төрдөг болсон л шүү. Тий. За гэв гинт хазгаа хэд гэдэг юм орчих шиг боллоо. За энэ удаа бид хоёр ер нь бол шинэ ном боловч хэд хэдэн номыг нь уншицсан бас хуучны танил зохиогчийн нэгэн бас бестселлер номыг та бүхэндээ хүргэхэд бэлэн болоод байна. За номын манер бол Stillness is the key буюу та тогтун байх нь гол төлхөөр юм гэдэг ийм ном байгаа. Зохиолч маань Ryan Holiday. Зя тэгээд 2019 онд хэвлэгдэн гарсан ном байна. Бүгдээрээ Ryan Holiday-гийн бас өөөс мэддэг болсон байх. Манай подкастер 2-р дугаар нь орсон юм байна. Ego is the enemy. Тэгээд obstacle is the way гэдэг. Одоо манай сонсогчдод бас нэлийн хүрсэн
Нилэн бас энэ тэнд хүнтэй уулзахад бас их сөхөж ярьдаг номуудын нэг бол Ялтчгүй Ego is the enemy буюу те Ego бол одоо таны хамгийн гол тайсан гэсэн нэг ном нь одоо орж исэн. Тэгэхээр Ryan Holiday-ийн баг хамгийн анхны ер нь хамгийн шилдэг ном нь болж исэн ном байх шүү. За тэрнээс хойш бас Obstacle is the way гэдэг те бас нэгэн бас гайхалтай бүтээлэг тав хүндээ хүргэж байсан. Тэгэхээр энэ одоо Ryan Holiday зохиогчийн одоо 3 дахь бас New York Times-ийн bestseller номын жагсаалтанд шууд нэг номерт орж ирж ирсэн. Бас нэг юм одоо альбертаа номыг тав хүнд хүргэхэд бэлэн болоод байна аа, тэ. Тэгэхээр одоо ингээд харж байгаад бол Ryan Holiday зохиогчийн бол стил нь бол одоо 3 номны дараа бол ер нь бол айгүй тийм тод харагдаж байна, тэ. Чи дандаа нэг юм ерөөхдөө бол тийм өөртөө туслах хэлбэрийн аа гэхдээ жаага модерн одоо юу гэдэг нь орчин үеийн цаг хаас нь харсан аа тийм маньх мал хэрэг ерөөсө грекийн тэр тэ ромын үеийн тэр философичтэй хүнддэг стоик тэнэс философичтэй хүнддэг тэрийг авч хийддэг номдоо дандаа ишлэл авдаг тийм зохиолч байгаа. За тэр үтгийг тав хүн санаж байгаа бол бас Чингис хааныг бас Чингис хааны дүүгийг бас нэгэн өөрийнхөө аргументээр бас гаргаж ирдэг байгаа тий тэрийг санаж ийн би. За мөн одоо орчин цагийн томоохон лидерүүд за улс төрийн болон бизнесийн томоохон фигюрнүүдтэй тэгэд алдартай хүмүүс тэрний амжилтанд хүрсэн ардах түүхийг нь бас энэ дээр өөрөө бас жишээ болгож айгүй гоё чимж өгдөг надад сайн сонирхолтой санагддаг. За тэгээд сонсогчд маань байна дандаа асуудаг л да энэ номыг одоо хаанаас авч унших вэ гэдэг те энэ одоо бол энэхүү ном маань бол монгол хэлээр орчуулагдсан гарсан ном байгаа тэгээд яа дандаа л нэг орчуулагдсан уншдаг штэ те гэхдээ энэ одоо орчуулагдсан гарсан юм байна за тэгээд бүхдээ номын дэлгүүрүүдээс ном хуулбараар авч уншиж болно а мөн цахим болон аудио хэлбэрээр нь M Plus-аас одоо бас олж уншиж болох нэ та бүхэн M Plus-ыг санаж байгаах цахим аудио тийм номнуудыг одоо монгол хүмүүстэй хүргэдэг монгол залуучуудын хийсэн ийм ап байгаа. Тэгэхээр өөрийнхөө тий унших хэлбэр тохируулаад ямар нэгэн байдлаар авч унших боломжтой байх нь цаасаар авч болж ин цахимаар авч болж ин аудиогоор авч хэрэглэж ин M Plus дээр хэрэглэж болох боломжтой юм байна шүү. Унших боломжтой байгаа юм байна энэ одоо. Зя. За тэгээд хоёлоо бас олныг нөрчлөлгүй ном руугаа орё. Ном маань ерөөхдөө бол 3 үндсэн хэсгээс бол бүрдэж байгаа тай. За нэгдүгээр нь болохоор mind буюу одоо оюун санаа. А хоёр дахь бүлэг одоо spirit тай. А монголоор хамгийн гоё орчуулга нь одоо юу гэж болох вэ? Ерөөхдөө бол сэтгэл санаа гэж орчуулж байгаа. Мм сэтгэл санаа. Хоёр нэр орчуулсан хэлбэр нь уншааг өөртөө яасныг уншсан ч нэр англиар уншсан. Тэгээд орчуулах нь илүү гоё яаж болов. Монгол орчуулах нь илүү мэрэгчлээ юм байна. Гэхдээ та бүхэн гол санааг нь бол ойлгох болно. За тэгээд гурав дахь маань body буюу одоо хүний махан бие тэ. Тэгэхээр ер нь хүн хүний яг одоо бүрдэх одоо гурван гол зүйл ба шүү дээ. Хүний оюун санаа байна. За хүний одоо spirit те одоо оюун ухаан тэгээд одоо spirit гэж сая юу гэлээ? Сэтгэл. Тий, сэтгэл одоо сэтгэл санаа. За тэгээд мэдээж одоо хүний махан бие. Тэгэхээр энэ гурав дээрээ одоо бас ямар зүйлийг анхаарах вэ те? Энэ гурав дээрээ бас юун дээр нь илүү бид нэр төвлөрч ажиллаж болох вэ? Ямар бас тэг харгалханууд байдггүй гэдэг талаар энэ ном аюул сонирхолтой жишээнүүдийг дурдж тэ энд 3 хуваач оо бичсэн байгаа. Тэгэхээр ер нь бол бараг л энэ зөвл оо зөвлгөө гэх юм уу эсвэл ерөнхийдөө оо бас оо зөвлөмж маягаар тэ яавал илүү өөрт хэрэгтэй вэ гэдэг талаар ингээд оо уншихад илүү хялбархан маягаар оо бичсэн юм шиг санагдсан надаа. Ата майнд гэдэг хэсэгт одоо шилбэл яг тэ одоо 5 6 гол бүр зүйлээс бүрдэн 1 нь 2 нь гэдэг айгүй ойлгомжтой тэгээд тэр дундаа жишээ нүдэр баяжуулагдсан болохоор хүн хэрэгжүүлэх гэсэн амар юм шиг санагдсан. Тэгээд номын чинь гол санаа нь болохоор stillness буюу одоо тогтон байх
гэдэг тий. Яагаад энэ тогтон байх гэдэг зүйл нь эдгээр сүрний хэлсэн одоо оюун санаа, сэтгэл санаа бахан биед одоо хэрэгтэй юм бэ гэдгийг нь бол тайлбарлаж байгаа юм л да эхлэхдээ тий. Тэгэхээр тогтон байх бүх зүйлд яахаар гоё хэрэгтэй одоо сэтгэл санааны хувь тогтон байх, оюун санааны тогтон байх, бие махбодын хувь тогтон, эрүүл чирэг байх гэдэг талаас нь ярьж байгаа. Тэгэхээр тогтон байх гэдэг маань ерөөхдөө одоо амжилтan төрөх, сайн сайхан явах, сэтгэл санаа нь амар байхад хамгийн чухал. Одоо буддийн шашинд одоо буддийн те сургаал дээр одоо нэг харах юм бол энэ бол нэг юу гэхгүй юу. Яг нэг баланстай хүрсэн ингээд гэгэрсэн хүмүүсэд тэрийг ирэхэд тогтон байх гэж ойлгож байна. Санаа нь тогтон, босод ч нэг олдчихсэн ч гэсэн те гадаа дайм байлдаан болж байсан ч тайван байж яг хийх зүйлдээ төвлөрч тэнгэр шиг байг л тийм тэнгэр шиг те амгалан сэтгэл санаа нь амгалан бие биелдрэн чирэг те тэрийг л ерөөсө тогтон байх. Тэгэхээр ерөөсө тогтон байжээч хүн яг амжилтанд хүрэх зөв төр хийх юм а одоо чанга чигтэй те өөрийнхөө зүг чигт явдаг тэр зүйлийг яг хэлж байгаа. Тэгэхээр тогтон байх гэдэг ямар чухал вэ гэдгийг одоо ном маань ингэж эхэлж яриад тэгээд одоо яаж тгэл сэтгэл санаагаа тогтон байлгах юм, оюун санаагаа бих маах одоо бүгдийг тогтон байлгах юм бэ гэдэг рүү ингээд гурван бүлгөрөө хаягд орж байгаа маа. Тэгээ. За эхний бүлэг mind буюу сэтгэл санаа. Тэр энэ бүлэг маань маш сонирхолтой оюун санаа. За. За ямар ч байсан хоёлаа санаатай. За тэгэхээр маш сонирхолтой жишээг эхэлдэг байгаа. За Америкийн орчин цагийн баг хамгийн алдартай ерөнхийлөгчийн нэг бол ялдж уу Джефф Кей гэж ярддаг. Джон Ф Кеннеди байсан. Джон Ф Кеннеди 1962 оны 10 сарын 15-ны өглөө ингээл болсон юм байл та. За тэр үед одоо 60 гэдэг он гэдэг чинь бол одоо тухайн үедээ бол мэдээж дэлхийн 2 дугаар дайнд улсны дараах Америк нэгдсэн улс болон зөвлөлийн социалист бүгд найрамд холбоот улс гэсэн хоёр том хүчин хоёр том эдийн засаг ноёлсон тийм үе байсан тийм бас нэг нэг нь маш их хардсан сэрдсэн одоо хоёр том хажим нэг жирдэг эсвэл хоёр том одоо эдийн засаг улсын хоорондоо хөрсөлтгүй хэмжээний хоёр том улс. За энэ үед тэр 10 сарын 15-нд юу болсон бэ гэхээр Америкийн тагнуулаас Джефф Кеннедид тийм мэдээ ирсэн байна л да. Зөвлөлийн социалист улсын атмийн бөмбөг одоо коопт те одоо атмийн бөмбөг үйлдвэрлэж байгаа хийж байгаа гэсэн мэдээллийг ирүүлсэн байна. Тэгэхээр Кобин арал бол Америкийн нэгдсэн улсаас бол ерөөсөл ерхэн милийн зайтай тий одоо нэгсэндээ одоо 200 хүрхүү километр орчимд ойрхон байдаг гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ бол мэдээж одоо Америкийн нэгдсэн улсад бол одоо маш том мэдээ. Ерөөсөө Америкийн одоо баг 200 км-ийн тэнд одоо сөрөг тий улс маань одоо сөрөг улс гэмүү эсвэл одоо өрсөлдөг ч юм уу тий нэг тийм том супер павер маань тэнд атмийн зэвсэг одоо үйлдвэрлэж байна гэдэг бол одоо мэдээж бас маш муу мэдээ. Тэгэхээр яг энэ үед бол бүгдээрээ одоо паникцсан, сандарсан ийм үе байсан л та. Тэгэхээр тухайн одоо тэнд одоо мэдээллийг авсан тэр атмийн бөмбөг маань тэ буцаад Америкийг, за Панамын арлыг ч юм уу Вашингтоныг за Мексикотик ч юм уу хэмжээний маш том отохтуудыг тэр чигээр нэг устгаж алах болох хангалттай одоо хүчтэй байж болох магадлалтай. Тэгэхээр хэрвээ одоо тухайн үедээ нэг удаалд айрхад бол дор хаяж 70 сая хүн нас барах боломжтой гэсэн тийм бүр тооцоол хүртэл байдаг юм байна. Тэгэхээр ер нь Америк за зөвлөлийн социалист бүгд найрамд холбоот улс хоёр бол яг цөмийн бөмбгөрөө тухайн үедээ ч гэсэн ер нь одоо ч гэсэн одоо нэгэн доо тэр цөмийн бөмбгийнхаа тоогоор толгоогоор гэх юм уу те баг ойролцоо одоо бусад орнуудаас үл өндгээр хол тасарсан тийм цөмийн зэвсэгтэй орнууд байсан одоо ч гэсэн байсаар байгаа. Тэгэхээр
энэ хоёр улсын хооронд хэрвээ цөмийн дайн гарах юм бол одоо магадгүй тий өнөөдрийн бидний энэ дэлхийн одоо хүн төрөлхтний амьдралч дуусч болох тийм хэмжээний эрсдлийг бол байнга дагуулж өгдөг одоо аюултай байдаг л та. Тэгэхээр та бүхэн бас санаж байгаа Yuval Noah Harari-гийн тий бас бид нэр Homo sapiens гэдэг нэг бас номыг уншижсэн. Тэрүүн дээр ч гэсэн гардаг. Тэгэхээр орчин цагийн энэ үе маа дэлхийн 2 дугаар дайнаас хойш өнөөгүртэл ямар нэгэн томоохон дайн гараагүй энэ инхийн цаг манд хүн төрөлхтний түүхэнд бас хамгийн тийм эв найрамдалтай түүхэн үед тооцогддөг юм байл та. Тэгэхээр энэний бас шалтгааныг бол тухайн үедээ Yuval Noah Harari бол яг энэ цөмийн зэвсэгтэй холбоорч тайлбарладаг байсан л та. Тэгэхээр цөмийн зэвсэг хоёр одоо тухайн том хоёр гүрэнд байх юм бол хэрэглэх боломжгүй болчих юм бол хэрвээ нэг нь хэрэглэх юм бол нөгөөх нь эсрэг хэрэглэх юм бол энэ хоёулаа одоо газрын хөрснөөс арчигдах тийм эрсдэлтэй учраас ерөөсөө нөгөө алхам хийдэггүй те одоо тэрийг арчлахгүй байсан нь аль алинд нь ашигтай дэлхийд ч ашигтай болдог учраас энэ одоо цөмийн зэвсэг байснараа эзэмшснээрээ одоо инхтайван бүрдэх тэр боломж нь бүрдсэн инхтайван одоо үргэлжлэх боломж нь бүрдсэн гэж бас тайлбарласан байдаг л да. Тэгэхээр яг хуу гэхдээ энэ шийдвэр бол мэдээж тухайн үеийн өдөртөгчийн хувьд бол маш амаргүй шийдвэр байсан. Одоо өнөөдөр жишээлбэл өнгөрснийхэн дараа тэгээ мэдээж дайрах ямар хэрэг байгаа ингээд хэлэх амархан байх. Гэхдээ тухайн үед 1960-61-2 оны үед бол энэ одоо дайн дэгдэж болох хэмжээний тийм бас одоо аюултай нөхцөл байдал ингээд тийм аюултай гэх юм эсвэл тийм эмзэг нөхцөл байдалтай үед яг JFK одоо John F Kennedy Америкийн ерөнхийлөгч байсан. Тэгэхээр энэ номон дээр бичсэн за одоо гол бас жишээ авсан шалтгаан маань энэ одоо маш стресстэй энэ одоо эрсдэлтэй ийм том шийдвэрийг магадгүй дэлхийн одоо бидний хүн болгоны ирээдүг ингээд шийдэж эсэргээр нь эсвэл эргүүлж болохоор энэ шийдвэр тэр хүн гаргахтаа те тайван байх нь те одоо стелнес буюу те ингээд одоо амар амгалан байх нь одоо бас тухайн хүндээ шийдвэр гаргахад бас маш их нөлөөлсөн байдаг гэж нэгсэн одоо энэ номон дээр гарч ирж байгаа юм л таа. Тэгэхээр энэ ялангуяа шийдвэрүүд эрсдэлтэй эсвэл стресстэй ингийн байх тусам тухайн хүн улам одоо илүү тайван, илүү одоо нухацтай хандахын тулд орчноосоо ирж байгаа янз бүрийн дуу чимээ, одоо дуу чимээ гэдэг нь хүмүүсээс ирж байгаа янз бүрийн аргумент үүж болно те. Тэгэхээр тэрнээс өөрийгөө маш сайн тайлбарулж те яг тухайн шийдвэртэй гол анхаарлаа төвлөрүүлж тэр одоо тэр хүний оюун санаа бол бүтэн төвлөрсөн одоо тайван байж хамгийн илүү бодиттой зөв шийдвэр гаргадаг. Тэгэхээр ийм хүнд нөхцөл үед ч гэсэн JFK бол тухайн үедээ зөв шийдвэр гаргаж байсан. Буултыг хийж тэ одоо нэгсэн доо тийм одоо сөрөг үйлдэл үзүүлээгүй нь одоо өнөөдрийн магадгүй өнөөдрийн ирээдүйн гэж ирэх байсан бас нэг түүхэн шийдэл тухайн үедээ гарч байсан байна л да. Тэгэхээр ер нь бид нар одоо хүн гэдэг амьтанд одоо яг өнөөгийн ийм нөхцөл байдалд өнөөгийн нийгэмд зөв шийдвэр гаргахын тулд эсвэл одоо илүү одоо зөв эсвэл өөртөө илүү амраар амьдрахын тулд тухайн одоо яг моменттай та ингээд бүтэн төвлөрөх ёстой. За өөрөө мэдээж хит яарах хэрэггүй те тайван амгалан за тэгээд заримдаа бол бүр чимээгүй суугаач гэсэн те бод эргцүүлэн бодох те тэр боломжийг бол өөртөө олох хэвээр гаднаас ирж ирж байгаа янз бүрийн дуу чимээ те янз бүрийн одоо бодол санал хүмүүсийн одоо янз бүрийн одоо хил амч гэдэг юм уу тэрнээс өөрийгөө хэрхэн одоо тусгаарлаж те тэрнээс хамаарахгүйгээр хэрхэн зөв шийдвэр зөв одоо гаргах вэ гэдгийг одоо энэ ном дээр бас тайлбарлаж байгаа. За дараагийнх нь бол become present буюу одоо яг тухайн орчиндөө одоо яг тухайн моменттай бай гэсэн санаа. Тэгэхээр энэ одоо нэг энгийн юм шиг боловч яг үндэ бидний оюун санаа ч юм уу те аливаа нэг зүйл төвлөрч яхад бол ингээл шал одоо daydreaming гэдэг шүү дээ те. Сарнай далуулчихдаг те. Шал ондоо юм бодоод
Эсвэл одоо тайзан дээр гарах гал одоо за би юу хэлэх үхэ гэж бодож байтал чинь ингээд сандрал би ингичүүл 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 ингичнэ. Яа нэг ирэлт тусаж байгаа шьт. Яа нэг би буруу хэлчихвэл яг бол ингээд ян зүрийн бодол санаа те тэр хүнийг болоогүй юмнууд те ирээдүйд санаа зовсон тэр зүйлс маш их сарниулж байдаг те. Тэгэхээр тэр болгоноос уулан те одоо өөрийгөө тусгаарлаж илүү яг хийгч байгаа зүйл эсвэл яг одоо тухайн бодит момент дээр илүү төвлөрч сурах хэрэгтэй гэж байгаа. Тэгэхээр энэ нь одоо бидний өөрсдийн одоо хийж байгаа одоо яг одоо анхаарлаа төвлөрүүлсэн зүйлдээ илүү ач холбогдол өгч ирээдүйд болох зүйлд хэтэрхий санаа тавьж тэрнээсээ стресснээсээ болж одоо байгаа зүйлэндээ илүү цагаа зарч чадахгүй, энерги зарч чадахгүй байх нь одоо алдаа юм аа гэсэн санаа. Тэгэхээр уул нь бол бид нэр ирээдүйд хит их санаа зовсон тэрнээсээ болоод одоо өөрийгөө сарниулдаг, стресстүүлдэг тэрийг л болж игэл одоо тусгаарлаж гарах хэрэгтэй. Тэгэхээр энэ одоо явж явж одоо буддизмын одоо медитейшн буюу те бясалгал хүртэл гол санаа нь энэ философи нь бол яг энэ шүү дээ. Тэгээ яг нэг зүйл дээрээ төвлөрөөд яг тэгэхээр хүний оюун санаа гэдэг юм ингээд зүгээр байдаггүй те юм бодохгүй байх гэж байдаггүй дандаа байнга сарнаж янз бүр юм руу ингээд санаа зовж бодож байдаг учраас илүү одоо байгаа зүйл дээр төвлөрөх тэр сарнсан оюун санааг буцаж эргэж авчирч одоо зүйл дээр төвлөрөх тэр практисыг бол одоо медитейшн буюу те бясалгал хийдэг штэ. Тэгэхээр энэ нь бас ямар чухал вэ гэдгийг одоо тайлбарлаж өгсөн байгаа. За тэгээд дээрэс нь энэ дээр бас нэг сонирхолтой жишээ нь одоо бүгдээрээ CNN гэдэг Америкийн сувгийг мэдэн те CNN effect гэдэг юм байл та. Тэгэхээр яг оо энэ нь ерөөхдөө юу гэхээр маш их мэдээлэл бид нарыг ингээд бөмбөгдөж яддаг те. Янз бүрийн хэрэгтэй хэрэггүй эдийн засгийн улс төрийн за тэгэл мэдгүй одоо Hollywood-ийн ч юм уу алдартай хүмүүсийн янз бүрийн одоо gossip те янз бүрийн хил ам те гих мэтчлэн маш олон мэдээлэл бид нарыг ингээд айгүй тийм сарниулж distract болж яддаг те. Тэгэхээр одоо жишээлбэл ингээд ажил дээр очиод ч юм уу хүмүүсийн тундрахаар ингээл бүхнийг мэдчих болохгүй л те. Аа эсвэл бүгдийг нь мэддэг аа нэг одоо Обама ирсэн чинь Обама ингэдэж штэ тэгдэж штэ гэдэг юм уу те. Юм болгонд бүх минийг мэдчих болохгүй л ингээл хичээдэг тэр зангууд байдаг штэ. Энэ хүний эгэдэл бол бодолт. Тэгэхээр иймэрхүү зүйлсээс болоод ингээд одоо тэг маш их одоо сарндаг гол анхаарлаа алддаг те. Тэгэхээр энэ олон noise буюу дуу чимээс ингээд аль болох ангид байх. А энэ дээр бол одоо тухайн хүний одоо авах арга хэмжээ ч юм уу те хийж болох үйлдэлүүд нь бол маш тодорхой байдаг те. Тэр илүү одоо тэр үтгий хэл одоо маш олон алдартай ч юм уу амжилтанд хүрсэн хүмүүс ингээд аваад утсан ч гэсэн судалгаанд энэ дээр бас олон одоо томоохон компани захирлуудаас судалгаа хийгээд үзгээд те тэд нэр одоо маш их ажлын хажуугаар маш их ажил гэдэг маань маш их мэдээллийг авч боловсруулж шийдвэр гаргаж яах гэсэн үг те. Тэр энэний хажуугаар одоо өөрийнхөө оюун санааг те одоо толгоогоо те хоосолж илүү одоо шин мэдээлэл орох тэр орон зайг үүсгэх эсвэл өөрийгөө тэрүүгээр ингэж илүү тайтгарлах тэр боломжийг олгох хэрэгтэй гэдэг. Тэгэхээр яг үүнтэй холбоотойгоор Ryan Holiday ч гэсэн жишээнүүдээ бол одоо янз бүрийн шашны урсгалуудаас те. За христийн шашин, за буддизм, тэр одоо confusion гих мэтчлэнтэй дэлхийн янз бүрийн олон шашны урсгалууд дээр бас эднэр нь яаж таардгүй ямар жишээнүүд байдгүй гих мэтчлэн сонирхолтой жишээнүүдийг бас энэ дээр энэ номон дээр бас нэлээд дурддаг байгаа. За мөн одоо дараагийн нэг зүйл бол slow down think deeply буюу те одоо жоохон одоо тоормцлаа жоохон удаашар те. За мөн одоо илүү гүн бодох тэр боломжийг өөртөө олох хэвээр. Тэгэхээр заримдаа ингээд өдөрт ингээд хэдэн секунд ч юм уу хэдэн минут ч юм уу ядаж зүгээр чив чимээгүй суугаад одоо өөртөө ямар нэг юм бодохгүй төвлөрөхгүйгээр те толгоогоо хослох тэр боломж эсвэл одоо альва нэг зүйлд маш гүн бодох тэр боломжийг олох хэвээр гэдэг. Ягаад тэгэхээр бид нэр дандаа бизи, дандаа завгүй толгоонд дандаа л ямар нэг юм санаа ямар нэг юм бодож яддаг те. Тэгэхээр энийг илүү жоохон тайвшруулад те удаашруулад одоо ганц нэг зүйл төр ч юм уу төвлөрөх тэр боломжийг бид нарт өөрсдөө олгох ёстой гэж байгаа. За
заримдаа ч би энэ дээр нэг одоо жишээ нэг жишээ өгье л да тий. А оройн ингээд ажлаасаа тарж ирчээд ч юм уу тий. Ингээд тэгэхээр тухайн өдөр бол яа л өдөр болох нь л амар завгүй байдаг тий. Тухайн ажил байна уу альва хийж байгаа зүйлтэй хүмүүс дандаа завгүй. Хүний тарих гэдэг өөрөө байнга завгүй ажиллаж байдаг л да. А тэгтээ одоо яг өөрийн хүслээр тий нэг хуцаа аваад тархи амрах гэх юм уу эсвэл нэг пауз аваад те ганцхан зүйл дээр анхаарлаа төвлөрүүлж толгоогоо ингээд альж болж үйл ингээд хаослахыг эсвэл нэг зүйлийг маш гүн гүнзгий бодох тэр боломжийг тэр одоо exercise-ийг те болж үйл дасгалыг те басгал болгоод байнга хийж ингээд хөвшгэн одоо хүнд айгүй хэрэгтэй гэж хэлж байгаа. За мөн тэмдэглэл хөтлөх. Зарим нь бол өдрийн тэмдэглэл гэдэг хөтлөдөг баг. Зарим нь бол яг хуу тухайн өдөрт хийсэн зүйлсээ өөрөө өөртөө ярих гэх мэтчлээ. Тэгэхээр энэ дээр тэмдэглэл хөтлөх нь одоо айгүй хэрэгтэй зүйлээ гэж. Тэгэхээр энэ тэмдэглэл хөтлснөөр өдөр тухайн өдөр тохиолдсон зүйлсүүдэд илүү дүн шинжилгээ хийхэд хэрэгтэйг нь хаяад хэрэггүйг нь авахд тэ өөртөө маш одоо тусалдаг. Тухайн өдөртөө тэ одоо хийсэн зүйлтэй ч юм уу гаргасан шийдвэрээ буцаж эргэж тунгааж дүн шинжилгээ хийх боломжийг нь олгохдаг гэж байгаа. Тэгэхээр ер нь тэмдэглэл хөтлөх гэдэг бол буцаад хин нэгэнд тэрнийг нь олж унших ерөөсөө биш. Өөрөө өөртөө толгоонд байгаа зүйлээ илүү зэгцтэй ойлгомжтой болгоход өөрөөсөө бас асууж амжаагүй чухал асуултуудаа дараа нь эргээд асуухад тусалдаг юм байл та. Тэгэхээр энэ тэмдэглэл хөтлөх процесс маань тэмдэглэл хөтлөх гэдэг чинь өнгөрсөн явдлаа яг бодож тэ тэрийгэ бичиж байгаа шүү дээ, цаасан дээр буулгаж байгаа. Эсвэл өөртөө ярьж ярих хэлбрээр ярьдаг юм. Тэгэхээр энэ процесс манд бас буцаад эргээд чиний одоо майнд буюу оюун санаанд тэ илүү тайтгарч илүү одоо стилнес гэж ярьсан шүү дээ түрүүн. Одоо тайван байхад одоо бас томоохон үүрэг гүйцэтгэдэг гэж. Тэгэхээр тэмдэглэлийг янз бүрийн буруу зөв өргөтлөнө гэж байхгүй, зүгээр л just do it, зүгээр л хийгээд үз, зүгээр л оролдоод үз, зүгээр л нэг удаа хийх биш 7 хоногт нэг ч юм уу те тэрийг алгасахгүй ингээд байнга хийгээд үз. Тэгэхээр тэндээс үр дүн гарах болно. Тухайн өдөр магадгүй чиний хамгийн хийсэн чухал зүйл чинь тэр тэмдэглэл хөтлөх чинь байх болно шүү гэж те хэлсэн байгаа юм. За мөн одоо seek wisdom буюу те мэрэгэн ухаан сургаал бас хайжаа. Тэгэхээр яг нь соёл болгонд сургаал байдаг. За шашин болгонд бас өөрөө бас олон сургаал байдаг. Хебру ч юм уу, грек ч юм уу. За Jesus гэсэн байна. Буддист, тэ Буддат гэсэн байдаг гэл. Тэгэхээр энэ сургаалууд бас тухайн хүнийг зөв асуултаа асуухад за буцаад эргээд хийсэн зүйл, гаргасан шийдвэр, тэ хийсэн алдаагаа өмнөж дүгнэхэд ч юм уу бас тус болдог. Тэгэхээр одоо хэдэн мянган жил одоо мэрэгэн сургаалыг бид нэр одоо хүртэл үр хөвгтөө үйлүүлж үлдээж сургаал айлцаар явдаг. Тэгэхээр энэний ач холбогдол нь одоо хүртэл байсаар байдгаа гэдгийг энэ номон дээр бас одоо сонирхолтой жишээгээр хэлж өгсөн байгаа. За мөн одоо find confidence and avoid ego гэж байгаа байхгүй. Тэгэхээр өөртөө итгэлтэй байх хэрэгтэй, итгэлээ ол, мөн одоо эгоогоос аль болох хол байх хэрэгтэй гэсэн санаа. Тэгэхээр эго гэдэг чинь буцаад одоо танд те одоо хин нэг нь танд гайлж байгаа шиг нь явж явж таны эго чинь танд өөрт чинь амжилтанд хүрэхэд зөв алхам хийхэд та дандаа хамгийн одоо том гайн болж идэг. Тэгэхээр тийм учраас тэрийг илүү өөрөө одоо ухаарч анзаарч те тэгэхээр тэрийг гаргах болгоно болж өгвөл одоо гаргах одоо боломжийг нь олохгүй те. Энэ бол би биш, миний эго ээлж ийна гэдэг хөндлөнгийн өнцгөөс харах юм бол одоо зөв шийдвэрийг гаргаад ч юм уу тэрнээсээ одоо эсвэл буруу шийдвэр гаргахаас зайлсхийх бол боломж байдаг. За мөн одоо энэ дээрээ бол өөртөө бас итгэлтэй байгаараа гэсэн санааг хэлж байгаа. За хоёрдугаар бүлэг нь spirit буюу сэтгэл санаа гэж байгаа. За тэгээд сая Наги явал нэгдүгээр бүлэг дээр оюун санаагаа хэрхэн тогтун байлгах тухай тайлбарлаж ярьлаа. За тэгвэл
хоёр дахь бүлтер бүгд сэтгэл санаагаа хэрхэн тогтон болгох тухай яри. Энэхүү бүлэг маань бол хамгийн эхлэлтэй бол нэг юм жишээгээр эхэлж байгаа юм л да. Та бүхэн одоо хамгийн одоо дэлхийд ер нь алдартай гольф чинь гольф тоглодог спортсмен бол Tiger Woods-ийг бол мэддэж байгаа. Tiger Woods бол бүр тэгээ түүхэндээ хамгийн алдартай энд гольфч болсон тий дэлхийн номер 1 гольфч байсан. Тэгээд 281.7 хоног үргэлжлээд тий бараг 5 гарвж штэ тий дэлхийн номер 1 гэсэн одоо хожигд ялж үзээгөө тэмцэн гэж байхгүй. Хамгийн номер 1 гольфч тий. Тэг яг ингээд гольфийн талбай дээр нь ингээд тоглож байгааг нь харах юм бас тэгс оюун санаа нь маш их төвлөрсөн байдаг. Ямар ч хажуудалт нь илтгэдэг юм болж өгсөн тэрийг бол анзаардгүй яг бүх юм даа тэгээд төвлөрч тоглолдог. За тэгээд бас бүр ингээд хөлнтэй маш том гэмтэлтэй байхад нь хүртэл ерөөсөж жоохон ч гэсэн өвдөж байгаа тийм шинж тэмдэг үзүүлэхгүйгээр бүх тоглолтоо дуусгаж тэр одоо тоглолтод нь хочиж исэн. Тэгээд яг ингээд тоглолт хамгийн сүүлж байгаа 18 дахь одоо нүхэн дээр бөмбөгөө оруулалал тэгээд шууд эмчнэр нь аваад хагалгаанд оруулж исэн тий хөл нь ингээ гимтцээ учраас тэр үед нүүрэн дээр ямар ч хөвөлгүй байсан маш тэр одоо гольфндоо ингээ төвлөрч тэгж хожиж исэн ийм хүн байсан. Гэтэл өөрөө л бол оюун санааны хувьд бол гольфэн дээр яг тоглох тий спортыг хийж явах үед төвлөрч чаддаг яг зөвхөн төвөндөө хийж чаддаг тогтон байж чаддаг. Гэтэл сэтгэл санааны хувьд бол Tiger Woods маань тийм тогтон байж чадаагүй. Яасан бэ гэхээр одоо их нэрээсээ өөрөө бааш тийм маш том скандал болж байсан шүү дээ Tiger Woods. Их нэрээсээ гадуур одоо өөр хүмүүстэй уулзаж ихнэрээ араар нь тавьжсэн маш олон эмэгтэйтэй орооцолтжсэн. За тэгээд л архиужсэн тий сэтгэл санаа нь тогтон биш байсан. Ийм одоо скандал болж энэ том алдартай тамирчин гольфчин байна. Бүр ингээд юу нь л орж rehab буюу тийм сэтгэл санааны эмчилгээний газар л орж нэг хэсэг бүр ингээд бүр амдэрлээ алдчихсан. Тэгээ саяхан боцож ирсэн юм байгаа та тий. За тэгээд ингээд яагаад ийм байсан бэ гэд ингээд яг ингээд хараад үцхэр Tiger Woods-ийн гэрийнхэнтэй бага насантай нь бас холбоотой байна гэдгийг бол энэ чинь харж байгаа юм л да. Аав нь Tiger Woods-ийг бол ерөөдөө хар багаас нь баг 2 настай байхаас хаглаад гольф тоглож ирсэн гэж аахгүй. Тэр жоох өгөө те зөнгөж алхаж ирэл тэгэл ерөөсө гольфийн цохоор бариа тоглож байсан ба. Тэгээд бүр ингээд багаас нь одоо гольф бэлдсэн маш ихээр тасгал хийлхүүлдэг байсан гольфтэй. Тэгэл 11 настай байхдаа том хүмүүсийг ингээд хождог байсан. 7 дугаар ангид ороод шууд нэг том лиг тоглолт Америк нэг цус тоглолт байсан. Эний төлөө бол маш олон зүйлээ гаргуунд нь хайж аав нь бол хүүдээ маш их зүйл зааж яах аргагүй ийж авихаа ачаар Tiger Woods бол гольфч юм болсон. Гэхдээ нөгөө талаар нь сэтгэл санаа энэ гольф гэдэг бол ерөөхдөө оюун санааны спорт гэж хэлж болно нөгөө талаас. Яагаад гэх юм бол маш их тийм дарамттай дор тоглолдог. Аа тэгээд олон хүмүүсийг харж байдаг тий тоглолтыг энэ. За тэгээд нүг яг нэг гольф тоглож байгаа чинь нүхээ нэг нэгээр актив штэ тий. Тийм болохоор ингээд бүх оноог ингээд хисаацсан тэгээд нэг нэгээр айгүй актив болохоор ингээд сэтгэл санаагаар амар дарамттай ингээд оюун санаа нь ингээд яг төвлөрчөөч л тоглохгүй бол ингээд ментал спорт гэж хэлдэг тий. Тийм спорт учраас аав нь Tiger Woods-ийг бол тэр оюун санааны хувьд амарлаг төвлөрдөг тийм хүн болгож хатуу хүн болгож өсгсөн. Тэгээд бүр ингэжсэн байгаа байхгүй юу? Гольфийн контакт тий гольфийн талбай дээр гарахаараа тийм хүүтэн цустай алуурчин шиг тоглол гэж ингэж бүр өсгсөн. Тийм ментал юм өсгсөн тийм оюун санаатай өссөн гэдэг. Тэгээд ингээд яг ингээд харахаар Tiger Woods бол оюун санааны хувьд бол маш тогтон, маш чадварлаг, маш хүчтэй байгаа болоо сэтгэл санаа нь тогтон биш байсан. Тэгээд үүнээсээ болоод ийм том асуудалд гарч бүх карьер нь ингэж орвонгоор эргэж нүсчээсэн. Яг харахгүй нэг хүүхэд насныхаа нүдэж холбоотой ааваасаа энэ жишээ авч байсан учраас ийм байсан. Тэгэхээр ямар нэгэн хүн тий амжилтанд хүрэх, ямар нэгэн амьдралдаа ад жаргалтай амьдрахын тулд зөвхөн одоо оюун санаа тогтвортой байгаад оюун санаа нь бүх юмаа хийж хянж чаддаг байгаад сэтгэл санаа нь хэрвээ тогтун биш байх юм бол тэр бол ямар ч хангалтгүй юм аа гэвэл энэ Tiger Woods-ийн шишэн дээр бол харж байгаа. Тэгэхээр бидний эндээс юу сурах боломжтой вэ гэхээр тодорхой хэмжээний moral одоо яс суртахуунтай байх хэрэгтэй мэн тий хүмүүсээс хүмүүсийн зүйл одоо атгаархалж дөөрхөлж гэх юм аа тий одоо тэгээд юм хүүхэд насны тийм
сэтгэл санаа чинь бодогдсон зүйлэр гих мэдчтэй олон зүйлийг одоо сурч болоод тэг түүний гоёын санаага сэтгэл санаага доктортой байлгахад хэрэгжилж болох юм байна гэдгийг энэ одоо жишээгээр хэлж байгаа юм. За тэгвэл одоо ямар зүйлүүдийг хэрэгжүүлэхтэй бэснэра сэтгэл санаа доктортой байлгаж болох вэ? За одоо эхний нэг нь болохоор яхаар гоё ёс суртахуунтай байх байдал. За одоо ёс суртахуун гэхэлэр ингээл ингээл амар далаа лам шиг болол ингээл бүр тэгэл амар ингээл сөрхий тийм болох зүйлийг бол ингээд ярьж байгаа биш. Ёс суртахуун гэдэг бол өдөр тутмын чин амьдралд байх их хэмжээ ёс суртахуун гэдэг зүйлийг ягштал баримтлах хэрэгтэй. Тэрнээсээ шууд ингээл бүр ингээд одоо гихээрсэн хүн шиг болол ингээл нэгч бүр зүйл хэрэггүй. Энд тийм зүйл биш те. Өдөр тутмын чин амьдралд баримтлах ёс суртахуун. За тэгээд өрн дорны альч сургаалж ерөөс ёс суртахууныг маш чухалчилдаг байгаа тий. Хэрвээ ёс суртахуунгүй хүн байх юм бол өөрөө хэлбэл буруу зүйлийг зөв зүйлээс ялгаж чаддгүй хүн байх юм бол өдөрт нь амьдралдаа ямар нэг зүйлийг шийдэр гаргахдаа ямар хэцүү байх вэ тий. Байнга ингэ сэтгэл нь ингээд говьастай. Одоо морал гэдэг одоо тийм хэв хэмжээний код тий өөрт нь хэв хэмжээний зарчим өөрт нь байхгүй хүн байх юм бол гэхдээ нэг хүн ингээд зүйлд уруу татагдах маш амархан тийм буруу замаар ороход маш амархан сэтгэл санаа үргэж тогтворгүй байдаг. А гэтэл ёс суртахуунтай байх юм бол одоо үздэг шүү дээ. Өөний өөрийнх нь хэв хэмжээнд тодорхой болсон. Хин нэг нь чамайг уруу татахад шийдэр гаргахад маш амархан учраас юм бол миний одоо хамгийн амьдралтаа чухалчилдаг зүйлд хэв хэмжээнд минь таар чинь үгүй юу. Тэгэл болоо өөр ямар ч санаа зовх зүйл байхгүй. Ийм байдлаар амьдралч одоо шийдвэр гаргахад амар болно. Сэтгэл санаа чинь ч маш тайван байна гэсэн. Тэгэхээр эндээс бол ийм асуултыг хариулах ёстой байна. Миний амьдралд хамгийн чухал зүйл юу юм бэ? Тэ? Одоо тэр ямар нэгэн зүйлийг буруу зүйл хийснээс үхсэн мэн дээр гэж бодож байгаа тэр зүйл юу юм тэ? Би одоо яагаад амьдарч байгаа? Юуны төлөө амьдарч байгаа? Гэтэг энэ том асуултыг хариулж сэтгэл санаа чинь одоо ёс суртахуунтай байж доктортой байдаг юм аа. Тэгэхээр энэ бол мэдээж нөгөө нэг амьдралд ялангуяа хамгийн хэцүү үе моментууд ирэхэд энэ том асуултанд хариулсан байхад бэлэн байх хэрэгтэй юм байна л да. За тэгээд дараагийн нэг зүйл бол я харахгүй дотоороо байгаа хүүхэд. Хүн болгон ингээд баг наснаасаа ингээд яг ингээд харахаар одоо жишээлбэл Tiger Woods шиг л да тий. Аав нь нөгөө маш зандарч цаг индэг байсан. Хичээллүүлэхинт бол гольф хичээллүүлэхинт бол за тэгээ аав нь бас ингээд бас арх удаг эхнэрээс араар нь тавьдаг. Тэрийг бол Tiger Woods тэлэхтэй болохоор өө ээж чи мэдээгүй бол битийл мэдхгүй тий. Яаж харагдах нь чухал болохоос юу гэж ан чухал биш гэдэг тийм мессеж өгдөг гэсэн. Тэгээ түүнээс болоод Tiger Woods бас ингээд хүмүүстэй эхнэрээ араар нь тавьдаг болсон. Өөрөө архинд орсон гих мэдчилэн тий. Тэгэхээр ингээд яг ингээс харахаар хүүхэд насанд чи юу тохиолдсон гэдэг чинь сүүлрүүгээ том хүн болоод бас ингээд маш их нэхэр нөлөөлж болдог. Тэгэхээр ямар нэгэн зүйлд чи ийм үйлдэл гарахгүй дэ гэж бодож исэн хэрнийг гаргацсан байх юм бол түүний хүүхэд насанд руугаа өнгийж хараад би хүүхэд насанд энэ ямар зүйл байсан те зөвхөн ээж аваасаа гадна те ангийнхан даваадаа дээрхүүлж байсан юм уу эсвэл хин нэгнээс айж ичдэг байсан уу эсвэл одоо те би сайн хувцгүй байсан гэдэг дандаа ингээд би багтаа тий хүүхдүүдээс дөрөө хувцстай байсан. Тэгэл дандаа л ингээл ангийн хүүхдүүд ямар гоё хувцстай юм бэ гэж хардаг байсан нь. Гих мэт чинь тэр чин сүүлэргээ амьдрал дээр том хүн болоод сэтгэл санаа чинь октоо байгаад нөлөөлдөг. Тэгэхээр тэрийн лугаа ингэж сайн харах хэрэгтэй. Тэгээ тэр одоо дотроо байгаа тэр жоохон хүүхд 7 настай ч юм уу 10 настай байхдаа тэр гаргаж ирсэн тэр зан аршинга олж хараад аа би ийм байсан юм бэ гэдгээ ойлгоод тэр жоохон дотроо байгаа өөрийнх нь дотор байгаа тэр 7 8 10 настай хүүхдийг тайвшруулах хэрэгтэй. Тэжээж одоо сэтгэл санаа чинь бас тайван байна, том болцсон байна. За дараагийн нэг зүйл бол яа харахгүй одоо fervent desire гэж байгаа байхгүй тэр нь болох юу гэвэл хүсэл таачаал, хүсэл эрмэлзлийг дээр бол болгоомжтой авах хэрэгтэй. Энэ зүйл бол нэг талаас нь сайн те. Учир нь юм бол хүн хүсэлтэй байж ямар нэгэн зүйлийг хүсч байж цаашаа ингэж өсөж хөгждөг. Гэтэл нөгөө талаас харах юм бол хитээ хүсэл ялангуяа last буюу одоо те бүр ингэ хүсэл тачаал болох зүйл бол амьдралд сайн сайхан амар амгалан байдлыг одоо авчирдаггүй харин түүнийг боснуулж байдаг зүйл юм. Тухайлбал хэм бол ингэдэ маш ингэдэ
үзгсэнтэй хүнтэй суугаа юмсан гэж хүсэж тачаадаг. Тэ үзгсэнтэй хүнтэй таарах юмсан гэж бодох. Эсвэл ингээд нөгөө нэг sex-ээс orgasm авахгүй л тэр илүүгаа ингээд дайраад байгаа. Эсвэл тэ өөр хин нэг нь чамаас илүү гарч харал ингээд тэр би ил хүний дээр гарчих юм шүү гэж хүсэж тачаадаг. За эсвэл эрх мэдлийн төлөө явах. Хин нэгнээс илүү гарах. За эсвэл бол хүн өөр хүнд байгаа юм руу хүсэж тачаа. Тэр нь бол ерөөхдөө болохоор атархах, хүний байгаа юм атархах, сайхан машинтай, сайхан байртай болох зүйлэнд атархах. Эдгээр зүйлүүд нь бол энийг төрлийн хүсэл тачаал тийм ээ. Тэр зүйлийг бодож байгаа зүйл. Энэ хүү атархал хүсэл тачаал нь буцаагаад сэтгэлээ чинь хоосон байдлагдаг, сэтгэл санаа нь тогтургоо байдаг, сүл рүүгээ тэр зүйл рүүгээ ингээд хамаг амьдрал нь яваад өчтдөг. Гол нөгөө нэг амьдрал нь чиг шуумаа алддаг. Тийм болохоор энэ зүйл нэг төрлийн хүсэл тачаал ямар зүйл төр тэмдэглэх нь сайн боловч хит их болох гэдэг бол маш аюултай зүйл гэдэг учраас болгоомжтой хангалт хэрэгтэй. За тэгвэл энэтэй холбоотойгоор нөгөө талын нэг бас бодох ёстой зүйл бол enough буюу хангалттай. Хангалттай гэж амьдралж хэлц сурах. Одоо яг гоо хэлхээс гадна те амьдралдаа байгаа зүйлтэй сэтгэл хангалуун байж сурах. Бүр ингээд сэтгэлээрээ сэтгэл хангалуун байж сурах те. Ингээд хэлэх гэдэг бол аюу амархан аман дээр хэлчихнэ. Гол нь бүр сэтгэлийнхаа доод мухартаа амьдралдаа байгаа зүйлтэй өөрийнхөө байгаа зүйлтэй хангалттай гэж одоо энэ би зүйлтэй сэтгэл ханамжтай байна гэдгийг бол хэлж сурах гэж байгаа байхгүй юу. Тэгээд өрний одоо их сэтгэгч хэвдэж штэ те Лао Цзу болохоор ингэж хэлжсэн юм байна л да. Амьдралд юу ч чамд одоо илүү өвнөөс илүү хэрэггүй гэдгийг мэдсэн цагта чи бүхэл бүтэн дэлхийд чинийх болно гэж хэлсэн байдаг. Тэр нь одоо ерхийдөө бүх зүйл ер нь чамд байгаа гэдэг ухаарах хэрэгтэй. Тэгсэн таар сэтгэл санаа чинь одоо тайван болоод ингээл жинхэнэ л нүг тогтун болж эхэлж байгаа байхгүй юу? Тийм энэ тухай хэлсэн ба. Тэгэхээр ямар нэгэн тийм том амжилт гаргах, мөнгө төгрөг, нэр хүнд, тэ олон танигдах гэдэг зүйл бол ингээл хичнээн их байсан ч гэсэн сүүл рүүгээ хэрвээ чи тэрэн ч хамт хизэж хангалттай байх юм бол ингээл яваал энэ мацаал энэ ингээл сэтгэл чинь тогтун биш тэ баян л нөгөө нэг илүү мөнгөтэй болчих, илүү амжилттай болох, илүү нэр хүндтэй бол илүү одоо альбан томшвол гарыг ингээл яваад хизэж тэр хангалттай байхгүй. Хизэж нийтэр дотор байгаа сэтгэл чинь одоо дүүрэн байж чадахгүй. Тэгэхээр ямар сэтгэлийн одоо аз жаргал байна тэрэнд чинь. Тэгэхээр хизээ хангалттай гэдгийг мэдэж сурах, түүнийгээ ойлгох гэчих ийм том зүйл гарч ирж байгаа юм. За энэ дараагийн нэг зүйл бас айгүй гоё. Энгийн ернээсээ гоё зүйл. Тэр нь болохоор юу гэхлээр Babe in Beauty буюу одоо гоо үзэсгэлэнд хумб. Ялангуяа байгалийн гоо үзэсгэлэнд хумбаж сурах. Иргэн тойрныхаа энэ сайн сайхныг ажиглаж тэрэнд нь одоо онбод зурх. Японы ийм нэг концепт гэдэг юм л да. Тэр нь болохоор шинрийн яко буюу одоо ой модонд одоо онбах. Ой модонд усанд орох гэх юм одоо тий. Ой мод ингээл чиний дээрээс асгараал ингээл чи бүр ингээл ой модыг ингээл өөрийнхөө нэг хэсэг болгож харахыг хэлж байгаа. Тэгэхээр энэ бол бас нөгөө төрлөөс харахаар сэтгэл санааны хувьд бол маш чухал зүйл. Таныг тайван байлгадаг ойр орчинд байгаа тэр байгалийн гоо үзэсгэлэнтэй зүйлийг хараад ингээд та тийм би бол ингээд яг тийм мэдрэмж төржсэнөө санаад байгаа байхгүй амар ингээд гоё байлаад ингээд аа гэл ингээд сэтгэл ингээд айгүй гоё таашрт яг энийг л хэлээд байм гэж би бодож байна л та. Гээд гоё ингээд хөдөө яваад ингээд сэтгэлчээ онгойгоод яасан гоё юм те шууж ирэхийг сонсоод тэр ой модны мөчөр ингээд салхины зэрвхийг сонсоод салхи ингээд нүрийг чинь ингээд те илбхийг хамитрэх тэр тайван байдал ийг хэлж байгаа. Тэгэхээр ийм сайхан байгалийн гоо үзэсгэлэнд байж сураа. Тэрнээс чи үнтэй машин, үнтэй байр, үнтэй гоё идэллийг хараад тэрэн лүү ингэж гоо сайхан гэж биш. Аа тий гоё хүн гэдэг бол тэр бол гоо сайхан биш. Бага иргэн тойрны чин зөвлөд чин гоо сайхан юм аа. Одоо гараад алхаж болно тий. Одоо Монгол ачхаа алхахд хэцүү дутаатай гэхдээ болоод ингэж гараад ингэж сайхан ингэж алхаад юм сонсохгүйгээр юм бодохгүйгээр ингээл орчин тойрны хараал тэр одоо хүмүүсийн алхаж байгаа дуу чимээч гэдэг юм уу те ингээл тэр машины хөдөлгөөн гэдэг ингээл яг ингээл тэр мөчүүдийг амьдрал өрнжин даач гэдэг юм тэр сайхан мөчүүдэд одоо гоё сайхныг харц сурах гэж байна. Зя дараагийн нэг зүйл бол энэ нас жоохон сонирхолтой санаа санагцсан. Энэ бол өөрөөсөө том илүү хүчийг
хүлэн зөвшөөрөх одоо буюу одоо accept a higher power гэж байна. Энэ бол яг бурхны тухай бол нэг яриагүй. Бурхан ч ээж болно, юу ч ээж болно тий. Гэхдээ өөрөөсөө том зүйл бол энэ дэлхий дээр байгаа. Тэрийг хүлэн зөвшөөрөх. Таны одоо control хийж чадахгүй ямар нэгэн зүйл нь. Шийдлүүд дэлхий яаж үүссэн? Тэгвэл дэлхий дээр байгаа энэ олон зүйлүүд ингээл болж байгаа та энийг үнэхээр контролд чадахгүй шүү дээ. Тэр бол таны бүр чадах зүйлээс чинь хитрээ явцсан тийм зүйл байгаа гэдэг хүлэн зөвшөөр сэтгэл санаагаа тайван байлгах гэдэг бол маш чухал зүйл болж байгаа. За дараагийнх нь зүйл бол одоо хүмүүстэй дотн харилцаанд орох interrelationships. Хүмүүстэй дотн харилцаанд орох одоо партнер амьдралын амьдралыг хамт өнгөрүүлэх найз нөхөд гэр бүл одоо хайны ижил тэр зүйлтэй болох гэдэг нь маш чухал. Зарим хүмүүс тэгдэлтэй би одоо ганцаараа ганц би явна тий. Яагаад гэвэл миний карьерт нөлөөлж ийн би одоо ингээд ганцаараа юм хийгээ явахад хүч чадалтай байдаг. Надад тийгэж одоо гэрлэж мэрлээд явах сонирхол алга гэл тэгсэн боловч Ryan Holiday юу ч хэлсэн байх лээ. Тийм бишээ. Тэр сайн тэр одоо харилцаа тий. Харилцаанаас бол бид нар маш их зүйлийг сурдаг. Сайн харилцаанд байх юм бол илүү сайн хүн болох гэж хичээдэг. Илүү их одоо ёс сэтгэл зүйтэй байдаг, хиймжээтэй байдаг, нөгөө хүнийхээ төлөө ажилладаг, одоо илүү хайр урамддаг. Ийм очихраас амьдралынхаа туршид сайн тийм партнертай байх, одоо гэр бүлтэй байх гэдэг бол маш чухал. Тийм болохоор үнийг бол хизээч одоо алдаж болохгүй зүйл юм аа гэж байна. Зя одоо хоёрхан зүйл билдлээ. За хамгийн дараагийн нэг зүйл бол уура байр цурах. Одоо уурыг удирдах цурах. Энэ бол маш чухал сэтгэл санааны хувьд л. Ерхэд уураар хийсэн, тэгээ уураар одоо хөгжөөгдсөн тэр зүйл бол сайн зүйл төрөвдгөө сүйл рүүгээ. Яг уу ингээд жишээл Майкл Джордан гэдэг юм л да уурандаа болол ингээл амар сайн ингээл хичээллээл сагсан бөмбөгийн үнэхээр сайн авраг тоглогч болж чадсан боловч тэ нэг жишээ сайн жишээ харахгүй ингээд хүнд уурлаа тэрэндээ болоо шарлахад амжилтанд хүрч болдог. Гэхдээ урт хугацаанд явах юм бол тэр нь сайн зүйл төрөвдгөө. Хэрэв урт хугацаан сэтгэл санаагаа тайван байлгаж явах юм бол илүү их хайраар хүмүүсийг одоо сэтгэлээ хайраар умболох за тэгээд илүү нүдийг тем баяр талархлаа илэрхийлж сурах гэдэг талаас нь одоо харах хэрэгтэй. Уурлаж хүнд яах юм бол урт хугацаанд ерөөсөө сайн зүйл хүргэдэггүй. Бодтын шашинд болохоор одоо юу хэлдэг вэ гэхээр уурыг бол ерөөсөө бидний доторгоо бар гэж хардаг. Тийм болохоор бар бол бидний биеийн дотор байгаа. Тэгээд удахгүй ингээд хэрвээ бараа ном хотгож бараа өөрийн болгож чадахгүй байх юм бол энэ бар галзуу борчин уур гэдэг галзуу борчин бие чи эвдээд өөрөө хэлбэл энэ бүхэл бүтэн би таныг бол эвдлэнэ. Тийм болохоор одоо хим хэмжээнд нь тэр бараа удирдах зурх хэрэгтэй гэдэг. Тэгэхээр уур удирдах зурх гэдэг бол маш чухал зүйл болно. За тэгээд хамгийн сүлжээх нь одоо сэтгэл санаагаа тогтуун байлгахад хэрэгтэй нэг зүйл бол ерөөхдөө хүн төрлөختөн нэг зүйл юм аа. Бид нар ерөөсөө all is one буюу одоо бид бүдээр л нэг зүйл юм. Ингээд яг ингээд ажаад ингээд харах юм бол одоо ингээд дэлхийн сансарт нисэн хүн одоо байгаа юм л доо. Эдгар Мичел гэж хүн тийм 1970-аад он ингээд сансарлуу ингээд нисэн чинь ингээд харсан чинь жижигхэн дэлхий л байгаа байхгүй. Тэгэл бодсон чи тэрэн дотор олон төрлийн дайм байлдаа, тогтургүй байл, бивэний үзе ядах ингээд харсан чинь тэр бүх олон ингээд муу муухай зүйлүүд ингээд бибинийхээ эсрэг хийж байгаа зүйлүүдийг харсан чи тэр дэлхий дотроо л болоод байгаа хгүй. Тэгээд яг ингээд дэлхийн хязгаарт сүнх юм бол бид нар нэг л юм байгаа хгүй. Тэгэхээр тэрийг ерөөсөө анхаарах хэрэгтэй. Альч хүн хинч байсан таны дургүй хүн байна уу? Одоо таны дайсан байна уу? Эцээд тарах юм бол та хоёр хүн бол хүн нэг л хүн. Тэгээд бүр сайн ярих юм бол энэ дэлхий дээр амьдарч байгаа бүх амьд амьтан буюу одоо амьсгалж байгаа, мэдэрч байгаа тэр бүх зүйл бол эцээд бид нар нэг л хүн. Тэгээд ингээд эн том зургаас нь ингээд харахаар сэтгэл санааж ямар сайхан уужин болж байна те. Аа бид нар ч та нэг л хүн юм байна штэ. Нэг л зүйл юм байна те. Нэг л организм юм байна гэд ингээд харахыг бас хэлж байна. Тэгэхээр энэ том санаа дүр зургийг сэтгэлтэй тэхвэл сэтгэл санаа чинь тогтхон байх нэ. Зя зя ингээд сэтгэл санаа тогтхон байх тухай бол ингээд ярьж байгаа. Тэгээд дараачихт нь бол тэр одоо хамгийн сүүлийн бүлэг бол би мах бод тэ хичнээн сэтгэл санаа тогтсон байгаад хичнээн оюун санаа ч тогтсон байгаад тэр нөгөө би мах бод гэдэг чинь хэрвээ тогтсон цэвэр одоо биш байх юм бол юу болох вэ тэ нөгөө сэтгэл санаа оюун санаа гэдэг чинь таны нөгөө би мах бод дотор ч байгаа зүйл шүү дээ тэ тэгэхээр
би мах одоо яаж тогтон байх тухай 3 дугаар бүлгэрөө ярих болно. За. Тэгэхээр мэдээж яг би мах мод бас л яг адилхан одоо синк хийх хэрэгтэй. За энэ хэсэг маань бас нэг сонирхолтой жишээгээр эхэлдэг л дээ. Тэгэхээр Ryan Holiday-гийн яг нэг бичлэгийн одоо стил нь тухайн бүлгэ эхлэхдээ бол маш гоё жишээгээр эхэлдэг. За энэ отагийн одоо би мах бод дээрх хамгийн тод жишээ маань та бүхэн бас сонсогчд маань мэдэх байх. Winston Churchill. За Английн магадгүй хамгийн алдартай бас дэлхийн хамгийн алдартай түүхэн улс төрчдийн нэг. Английн ерөнхий сайд асан 26-ах наснда одоо улс төрд сонгогдож гарч ирээд за засгийн газар бол дараагийн бараг 65 жил тий ажилласан насаараа л ерөөсөө бараг засгийн газарт ямар нэгэн байдлаар улс төрийн албан тушаал хашдсан. За тэгэхдээ бол мэдээж Английн түүхэнд бол маш том орон цаг эзэлчтэй ор маш том түүхэн шийдлүүдийг гаргаж ирсэн. Үнэхээр дэлхийн шилдэг орчин цагийн шилдэг үдирдэгчийн нэг бол я харахгүй Winston Churchill. Тэгэхээр Winston Churchill ялангуяа дэлхийн те одоо нэг 2 дугаар дайны үед тэр үед Английн одоо мэдээж одоо байр суурь орон зай бол маш чухал байсан. Тэгэхээр энэ бүхэнд хэрхэн одоо зөв шийдвэрүүдийг гаргаж байв. За маш олон тэр одоо стресстэй ажлыг ингээд яг биеийн хувьд бас яг яаж даван туулав гэдэг энэ дээр маш тодорхой сонирхолтой ингээд жишээгээр одоо Winston Churchill-ийн талаар нэлээд дэлгэрэнгүй энэ дээр тайлбарлаж бичдэг байгаа л та. Тэгэхээр энэ хүн бол одоо маш завгүй гэхдээ бас одоо жишээлбэл энэ хүн одоо зураг зурдаг, тэ ном бичдэг. За яг ном бичдэг нь бол мэддэг юм бол учраас бас зураг хүртэл зурдгийг нь бол би яг мэдээгүй юм байна лээ. За амьдралдаа бараг 40 гаруй ном бичсэн байдаг. За энэ нь бол бараг 10 сая үг гэсэн үг. За тэгээд дээрэс нь 500-аад одоо уран зураг мөнгө зурсан. За мөн одоо түүхэндээ бол бараг юу нөө 2300 гэдэг чи одоо 2300 одоо хаанагтай нэг үг хэлжсэнтэй спич гэж ярьдаг шүү дээ. Спич тавьжсэн. Тэгэхээр энэ хүн одоо ажлынхаа хажигвартай маш олон зүйлүүдийг бичижээсэн. Ингээд ажлаа хийж байгаа ч гэсэн одоо бид нар подкаст хийж байгаа бол хажууд нь юу ч хэлэх хэл та дандан ингээд ном биччихэд тэ 40 ном бичсэн гэж одоо юу ч гэсэн үг. Тэгээ хажигвар нь 500 уран зургийг ингээд зурж яадаг гэдэг. Тэгэхээр өглөө энэ хүний яг амьдрал нь ингээд яг одоо рутин буюу тэ ингээд байнгын химнэлтэй өглөө босоод өглөөний цайгаа уугаал тэгэл яг ачлаа хийгээл тэгж байгаа л үдээс хойш нь ингээд их нэртэйг одоо үдийн хоол хийгээл тэгэл зургаад номоо бичихтэй дэдэн цаг зардаг тэгэл өөрийгөө тайвшруулжтэй эсвэл одоо өөртөө зарах цагтаа уран зураг зурдаг гэх мэтчлэн өөрийнхөө хоббиг хүртэл үнэхээр одоо төгөлдөршүүлж ингээд хичнээн завгүй байдаг ч гэсэн маш их зүйлийг амжуулж хамгийн гол нь тэрийгэ гинэт нэг удаа хийгээл мартаал нэг удаа хийгээл биш өдөр тутмын химнэлтэд ингээд тогтвортой одоо оруулж өгч чадсанараа маш их зүйлийг 24 цагийн дотор ингээд амжуулж яддаг гэсэн. Тэгэхээр энэ хүний тухайн түүхэн гаргаж ирсэн шийдвэрүүд эднэр бол ингээд өөрөө одоо чинь айгүй хүнд үед амьдэрчээсэн шүү дээ. Хүнд үед те. Бүр 1898-аас одоо 2-р дэлхийн 2-р 1-р дайныг дуустал хүртэл ингээд тэр үедээ бол одоо нэлээд олон номыг бичиж дуусгаж ингээд чадсан байдаг. Тэгэхээр за тэгээ тэр үедээ бол ингээд 7 хоног 110 цаг ажилладаг те. А за тэгээд бараг 110 мянган миль агаараар усаар ингээд 1940-с 43 оны хооронд 3 жилийн дотор бол ингээд туулж ирсэн. Энэ бол нөгөө дэлхийн 2 дугаар дайны үеэр те. Тэгэхээр маш их зүйлийг ингээд амжилж яхад те одоо өөрийгөө энэ хүний одоо яг би мах үд гэдэг үнэхээр дийлэхгүй юу гэж одоо бараг хармаарч юм шигтэй. Тэгэхээр энэ болох нэг ингээд зөвхүүлж чадсан байгаа. Тэгэхээр мэдээж энэ бол яг рутин буюу те ингээд өдөр тутам цагаа зөв зөвлөлт заараа тэрийгэ өдөр тутам байнга хийгээд тахаар ингээд амьдралын хөвшил болоод маш олон зүйлийг
Тэг өөртөө нэг одоо хүндрэл учруулахгүйгээр ч юм уу те одоо ачаал болохгүйгээр хийж сурсан. За тэгээд дээрэс нь бол мэдээж маш их одоо ажил workaholic буюу те ажил руугаа маш их анхаарал хандуулдаг байсан ч гэсэн бас л гэр бүлтэй цагаа зар чаддаг, өөрийнхөө хоббиг те тултална ингээл хөгжүүлэх юм боломжтой. Нэгсэндээ энэ боломжууд бол биднэрт байдаг. Хамгийн гол нь энийг бид нэр тэгээ өөрийнхөө биедтэй маш хэд хүнд гинтийн ачаал өгөхгүйгээр амьдралдаа ингээд өдрөд тутам хуваарлаад тэрийгэ доктортой гэж хэлдэг юм бол боломж байдаг бах нэ. За тэгээ дээрэс нь say no буюу тэ альва зүйлд бүх юм дээр чадна тэгнэ гээл тэ үгүй гэж хэлэхээс санаа зовоод ичээд ч юм уу эсвэл айгаад ч юм уу тэрнээсээ болоод хоёрын хооронд үрдэнгүүд маш их гардаг. Тэгэхээр нэгэнтэл 24 цагийн дотор хийх зүйлийн тоо тэ одоо хязгаартаа учраас альва зөвлөлттэй үнэхээр чадахгүй гэдгийг бол хэлж сурах хэрэгтэй. Тэгснээрээ чи бос тэр ондоо чамаас хүн асууж байгаа хүнийг ч аварна. За нөгөө талаасаа чи өөрөө ингээд тэр чадахгүй гэснээрээ тэ одоо илүү өөртөө хэрэгтэй хүнд тусдаа зөвлөлт цаг зарах тэр боломжийг олгож байгаа учраас чи чадахгүй гэж хэлж байгаа шүү гэдэг одоо агуулгаар өөрөө чадахгүй гэж хэлхийг бол заавал сурах хэрэгтэй. За тэгээд дээрэс нь take a walk буюу тэ ингээд өдөрт тэ ингээд агаар амсгалаа ч юм уу тэ эсвэл нэг 10 минутын 20 минутын цагийн ингээд break out тэ зүгээр ингээд алах модон дотор алах тэ ууланд алах эсвэл ахсуудын санд ууланд алах. Тэгэхээр энэ бүх процессыг чинь буцаад чинь сэтгэл зүйн хувьд ч гэсэн олон зүйлийн хувьд айгүй хэрэгтэй зүйл болдго юм байл та. За тэгээд яг оо хамгийн гол нь the build a routine буюу те нэг зүйлийг гинт inspire болоод оо гинт хийгээд эхлэх биш оо баг багаар те гэхдээ байнгын давтамжтайгаар хийж явах хэвээр. Тэгээ тэгжээж урт хугацаанда альва зүйлээс ингээд үр дүн гардаг. Тэр нь ямар нэгэн ажил өнөө эсвэл ямар нэгэн зурчил байна уу те. За эсвэл ямар нэгэн оо спорт бие махбодтой холбоотой эсвэл те юу гэдэг 7 хоногт нэг удаа алхах ч гэдэг. Тэр энэ болгоныг ингээд байнгын тавтамжтайгаар хийснээр одоо энэ нь илүү чамд дараа нь хийхэд амар болчдаг те. Одоо жишээлбэл манай подкаст 2-7 хоног тутам ингээд яваад тавтамжтай бид нэр тэр тавтамжийг алдалгүй явцсан болохоор амьдралын хэвнэлт нь ингээд орцсон учраас бид нэрт ном унших ч юм уу подкастын цаг гаргах нь те. Ерөөсөө тийм түгшээл болдгоо өөрөө бие дээрээ хитгэх ачаал авах шаардлагагүй болсон. Тэгэхээр альва зүйлийг хэрвээ ингэж хийж чадах юм бол одоо чамд маш хялбараар одоо өөрт илүү амьдралд амраар одоо үрдүн эрг үрдүн гаргах ингээд боломжтой гэсэн санаа хэлж байгаа юм байна. За тэгээд дараагийн нэг зүйл бол энд бол ид хогшлоо цөөл гэдгийг бол маш онцлон хэлж байгаа юм. Учир нь хэм бол хүн илүү их ид агууртай байх тусмаа тэр ид агуурсан тэр хүнд хэрэг болохоос илүүтэйг харин ч эсрэгээр тэр тогтун байх гэдэг сэтгэл санаанд нь бас их нөлөөлдөг тий. Бүс өлрөг бие махбодд нь хүртэл нөлөөлж эхэлдэг. Учир нь их юм бол одоо ид агуурс үнтэй цайд ид агууртай байхсан түүнийгээ алдчих вэ гэдэг юм айж имэх эвдэлчих вэ түүнийгээ анзлах хэрэг гарна. Одоо жишээлбэл том байшин дээр байх бол тэрийг цэвэрлэх хэрэгтэй юм нэвдрэх юм бол засах хэрэгтэй болно. Тэгээд тэр нь буцаагаад үнтэй. Гэх мэтчлэн илүү их мөнгөтэй байгдсан илүү их одоо асуудалтай болог. Тэгээд илүү их ид агуурстай болдог түүнийхээ хэрэгэр харин өөрийнхөө эрх чөлөөг хаадаг байх нь. Тэгээд жишээлбэл том байшинд орчих юм бол өөр хот руу нүүхч тийм өөр улс руу нүгөө дахиад асуудал гарна. Их мэт чинь тэгэхээр өөрийнхөө эрх чөлөө хаадаг. Тийм болохоор ид хогшлоо цөөлөө гэдэг ийм нэг зүйлийг хэлсэн байна. За дараагийн нэг зүйл бол ганцаараа байх. Тэ? За яагаад ганцаараа байх чухал юм бэ гэж. Хэрвээ та ингэж бодож үзэлтэй хизээ хамгийн тийм гой сайхан санаа гардггүй хизээ асуудлыг шийдэх одоо санааг гарч ирдэг байх гэхээр олон хүн шуугилсан газар биш харин цөөхөх нэ эсвэл ганцаараа байх үедээ цоошносноо бодож гардаг. Эсвэл одоо ууланд ганцаараа ч мөглөө ингээд чимээгүй алхаж байхад шин санаа гарч ирдэг байх гэж тий. Тэгэхээр хүмүүс бол заримдаа илүү сайн бие биенээгээ холбогдсон тулд харин нөгөө талаас нь одоо холбоогоо тасалж ганцаараа байж байснараа дотор хүнтэйгээ илүү ойр дотн ярьж тэгс нэрээ цааш та илүү нөгөө хүмүүстэйгээ холбогдох боломжтой болдог.
тухайлбал Microsoft компаниг үүсгэн байгуулагч Bill Gates яд үгээ гэхэлээр ерөөдөө жилдээ 2 удаа өөртөө тийм бодох 7 хоног гэдэг зүйлийг гаргаад хинтээч уулзахгүйгээр хинч байхгүй гав ганцаараа ууланд байдаг до байшиндаа очиод тэнцээ бүтэн 7 хоногийн турш ном уншиж шинжилгээний ажил судалгаа хийж ингэж бүтэн 7 хоног гэжэлд 2 удаа өнгөрүүлдэг юм л та. Тэр нь бол маш чухал. Очиод зүгээр ингээд амарч байгаа хэрэг биш. Харин эсрэгээр маш их зүйлийг бодож, туугааж, эргэцүүлж, өөрөөсөө асууж, шийдвэр гаргах тэр маш чухал мөчүүдийг энэ хинээс хинийч оролцоогоор гав ганцаараа энэ хүү цагийг зориуд ингэж гаргаж ирдэг байгаа. Одоо боддаг ч гэсэн те гэгээл төрөлтөн бодсон бол сүлийн мөчүүдтэй бүр айн модон ганцаараа очиод тэр гэгээл төрөх замдаа бясалгаж байсан ганцаараа тэрийг хийсэн байдэг. Тэгэхээр ганцаараа байх ёстой гэдэг энэ хүү мөчүүдийг маш чухалчилж авч үзэх хэрэгтэй юм байна. Тэгээ дараагийн нэг зүйл бол би human being гэж байна. Тэр нь болохоор ерөөсө хүн бэ, хүмүүн бэ гэж. Тэгэхээр хүн гэдэг зүйл бол амьдрах гэж тий, аз жаргалтай амьдрах гэж байгаа болохоос ш машин шиг ажиллах тэр зүйлийн төлөө бас төлөх төрөөгүй тий. Хийдэг ажилласнаасаа болж орчин үед бол ерөөхдөө бүр хийдэг ажилласнаасаа болж стресснаасаа болж амьнасаа алдах хүртэл тохиолдлоо хүртэл гэж гарсаар байна тий. Японд хүртэлдэг байдаг. Тэр нь болохоор кароши гэдэг бүр хийдэг ажилласнаас стресснээс болж амнаас алдсан. Тийм болохоор жишээлбэл одоо алдартай спортын тамирчид байна тийм заримдаа хийдэг тасгал сургалт хийхснээс болоод болчин нь одоо чангач юм уу ямар гимтэл авчраа. Тэгээд буцаагаад нөгөө нэг дуртай спортоор хичээлч чадхаа байх гэх мэт л ямар нэгэн зүйлийг хийдэг хийснээс болоод асуудал гардаг. Тэгэхээр түүнийг бол балансыг нь барьж сайн тэр яг тэнцвэрийг нь олж л хийх хэрэгтэй. Тэгээ ажил гэдэг бол танд боломжийг олгох зүйл болохоос биш, таны ингэж хөлийчин ууж байгаа зүйл биш юм аа. Тийм болохоор үүнийг бол балансыг нь олж хэрэгтэй юм. За дараагийн зүйл бол унтаж амрах. Энийг бол өөр дугааруудтаа ч гэсэн бид нар бас нэлээ хэлжсэн. Манай подкастнд байнга хэлдэг тийм унтаж амрахын чухал ач холбогдлыг мэдээж унтаж амраагүй хүн бол тархин сайн ажиллахгүй түүнээсээ болоод нөгөөнийг л их ажилласаа болоод хамаг одоо тий ажил хийгээл тэр нөө асуудлыг шийдэх гэдэсэн чинь эсрэгээр илүү их асуудал үүсгдэг. Яагаад гэвэл нөө амраагүй тарих амраагүй бие гэдэг чинь бол сайн мэйхээсээ илүү саар одоо буруу алдаатай зүйлийг хийх илүү их магадaltaй болдог байгаа. Тэгэхээр унтаж амарч тархиа цэнэглэж тий бие мах одоо амрааж буцааж сэргийх гэдэг нь маш чухал зүйл. Унтаж амархгүйгээр за одоо шил би нэг ажилтай байгаа за тэгвэл жоохон унтахаасаа хасчих гэдэг зүйл хийж байж болохгүй. Харин эсвэл унтаж амрах гэдэг яг тэр цагаа хэмжээгийн тарлаа түүндээ зохицуулж босоо ажлуудаа хийх гэдэг бол маш чухал юм аа гэдгийг бас энд хэлсэн байгаа. За дараагийн нэг зүйл бол хоббитэй болох гэж байгаа юм. За очир нь хэм бол одоо ингээл хоббитэй болох гэхээр ингээл нэг л тансаг те чөлөө цагтай юм шиг те юу ч хийхгүй байж болох юм шиг ажиллаас гадуур учраас ажил дээр их зүйл хийдэг учраас би юу ч хийхгүй зурагт үзээд те эсвэл ингээд нэг хийх хоосон мөрөлд тавтаад ингээд юу ч хийхгүй суух гэдэг юм шиг байгаа болооч энэ бол тийм биш те leisure буюу одоо чөлөө цаг хобби гэж. Тэгэхээр энэ бол эсэргээрээ ажил хийх өөрийгөө хөгжүүлэх одоо ажил хийж байгаа ажил үр дүнтэй болоход холбоотойгоор өөрийгөө хөгжүүлэх эсвэл тэрдгээр зүйлүүдэд хэрэг болох зүйлийг хийж хөлөө цагаар хийхийг хэлж байгаа хобби гэдэг бол тэрнээсээ юу ч хийхгүй гэдэг зүйл огтмж биш. Тэгэхээр ингээд хүмүүс хэлдэг шүү дээ юу ч хийж болно те. Тэгэхээр энэ хобби гэдэг нь юу ч хийж болно. Ном дээр бол ингээд гой гой жишээнүүд байгаа юм л тухайлбал би бүгд аа модонд очиад мод хүлээ хагалтдаг хобби гэж болж байгаа байхгүй юу. Хэрвээ тэр нь одоо тэгээд үчич маш стресстэй ажиллаас чинь чөлөөлөө зэтгэл санааг чинь чөлөөлөөд амрах боломжийг олгож байх юм бол яагаад юм хобби байж болохгүй гэж тий. Усан цэлж болж ийн марафонд гүйж болж ийн шатар тоглож болж ийн ногоо доо цэцгэлүүлж ийн юм жигэнж болж ийн төрөл төр ямар ч хобби байж болно. Гэтэ тэнцээ нэг зүйлийг анхаарах хэрэгтэй нь болохоор заримдаа ажлынхаа хүн хэцүү байдлаас зугатайхын тулд хоббитэй болдог. Тийм бол жоох өөр болоод ирж байгаа. Тэгэхээр тэрнэр бас дараа одоо дараачийн зүйл бол болох доо
амьдралынхаа хэцүү байдлаас зугатаахын тулд ямар нэг юм хийх гэдэг зүйл. Тэр биш. Хобби гэдэг маань болохоор амьдралыг баланслуулж хэрвээ та оюуны аз эрхэлдэг бол биеийн хүчний хоббитэй байж болно тий. Биеийг хэрэгжлүүлдэг. Хэрвээ та биеийн хүч одоо ажил хийдэг бол оюуны тийм хоббитэй байж болно. Гэх мэтлэн баланслуулж амьдралыг илүү их тийм тэнцвэртэй байдалд оруулдаг бас зүйл нь хобби гэж байна. За тэгээд дараа нь болохоор энэ бол зугатаах гэдэг тий. Нөгөө талаас нь хоббинь хэрвээ буруу тал руугаа яваад ирэх юм бол ямар нэг юм бодит байдлаас зугатаахын тулд ямар нэг юм хийж эхэлдэг болдог. Үүнээс маш их сэргийлэх хэрэгтэй. Тэгэхээр хобби биш болоод эхэлчихсэн юм шүү дээ тий. Жишээлбэл одоо аялдагч гэдэг юм аа тий. Тэр нь болохоор нөгөө нэг гэртээ баймаргүй байдаг. Гэртээ байгаа жихэн амьдралаас амтай байгаа аюунд нүүр тулмааргүй асуудалтай нүүр тулмааргүй байгаа учраас аялли биендээс явмаар байна гэдэг. Тийм зүйл гаргаад ирэх юм бол яг гоо мэдээж аялахад бол буруу байхгүй л дээ аялах хэрэгтэй тий. Гэтээ аялж байгаа шалтгаан чинь амрах биш одоо байгаа байдлаас зугатаах гэх юм чинь тий. Тийм болох юм бол энэс болгоомжлох хэрэгтэй юм. Учир нь хэм бол та одоо төрт зурхан тий тухайн одоо байдлаас асуулт одоо асуудлаас өөрт байгаа асуудлаас зугатааж болно. Гэхдээ гол асуудал юу шийдэхгүй эсвэл хугацаанд зугатаасан чинь дараа буцаад ирэхэд асуудал чинь байж лээ. Тийм учраас тогтуун байдаг хүм бол өөрийнхөө дотор санаа, оюун ухаан, санаанд байдаг очиж тулж тэрнтэйгээ ажилтдаг байх. Тэрнээс биш биеэрээ ингээд зугатаах байж тээ. Тэгэхээр тулж ажиллаж яагаад ийм басан гэдгээ илүү их тулж ажиллаад тэгэхэд гол шалтгааныг нь болох хэрэгтэй. Тэрнээс биш ингээд биеэрээ зугатааж болохгүй гэж байгаа. Зя. Зя тэгээд дараа нэг нэг зүйл бол зориг гаргах тий. Төрөнд нөгөө нэг өмнө ярьжсэн амьдралтаа бол хүмүүс бол тийм хэв хэмжээтэй өөрийн гэсэн тийм амьдралын чиг шоомтой байх хэрэгтэй гэж. Тэгэхээр энэ хүү хэв хэмжээ чиг шоом гэдэг зүйл маань ерөөсөө бодхон одоо хийсвэр ойлголт бол биш тий. Тэрийнхээ амьдрал дээр зоригтой хэрэгжүүлдэг тэрнийхээ төлөө яг үйлдэл хийчих байх хэрэгтэй. Тэгээ мэдээж ингээд яг ингээд үйлдэл хийхээр нөх хив хинжээ тархалт үйлдэл хийхээр заримдаа энэ бол амар эвгүй ээж болно, айж болно. Гэхдээ сүулт нь ингээд дараа нь ботхоор өөрийнхөө хив хинжээнд тохирсон үйлдэл хийгээгүй тохиолдолд хүмүүс ингээд харамсдаг. Тэгэхээр нөгөө харамсаад эхлэхэр чинь ингээд толгойноос чинь дотороос чинь ингээд өөрийгөө идээд эхэлсэн шүү дээ, тий. Тэгэхээр тихгүй тулд яг өөрийнхөө үн цэнд үнэт зүйлдэд тулгуурсан үйлдэлийг бол заавал хэрэгтэй, зоригтойгоор хийх хэрэгтэй гэж байгаа юм. За тэгээд хамгийн эхэлд яг номны өнө хамгийн эхэлд бол ерөөхдөө сүүлчийн үзэгдэл буюу одоо on the final act гэдэг маань ерөөхдөө хүн үхэлтэй тулгарах тухай хамгийн эхэлд яриад дуусах юм л та. Одоо энэ ном бол бид нар ингээд яаж амьдрах вэ? Яаж тогтмол амьдрах вэ? Амьд байсан үеийн тухай ярьж байгаа тий. Гэхдээ хамгийн эхэл хинч байсан ямар ч хүн байсан үхэлтэй бол тулгарна. Тэр бол хизээч зутааж болох хизээл гэдэг бүднэд чаа. Гэхдээ бүгдээрээ ингэж үхэхээс нас орохоос гэж айдаг тодорхой хэмжээгээр. Гэхдээ ингээд бодоод үзэх юм бол тэрнтэй нүүр туллаад тайван хэрэг тогтмол ингээд амьдраад гол одоо хүн болгонд тулдаг зүйл гэдэг нь ойлгоо тий. Дотор ингээд тогтон байх юм бол тэр үхэлтэй тулахад бол тайван амьдарч болно. Тэгээд тэрийг хүлийн зөвшөөрчих юм бол харин ч эсрэгээрээ тайван тогтон биеэрээ амьдарч болдог байна. Тэгэхээр өөрийнхөө хувьд яг ойлгох тэрний хат тухай ингээд рационалар бодох одоо түүнийг тухай тийм ойлголттой тий зөв ойлголттой болсноор буцаагаад бид нар амьдралтаа өдөрсөн тайван амьдардаг болох юм байна. Зя ингээд ном маань төгсөж байгаа. Зя энэ хүрээд энэ хүн ном маань бас өндөрлөж байна. За та бүхэнд бас таалагдсан гэж найдаж байна. Энэ хүү одоо Райан Холидей хэмээх шилдэг номын зохиогчийн 3 дахь бүтээлэг ингээд хүү та бүхэндээ хүргэлээ. Тэгэхээр мэдээж энэ номноос бүгдийг аваад амьдралдаа хэрэглэх нь чаашаа тийм. Гэхдээ эндээс та бүхэн за нэг 3 зүйлийг 4 зүйлийг ч юм уу тийм өөртөө тусгаж аваад тэрнээс өөрийнхөө одоо илүү хөлбөр болоход тийм ашиглах юм бол одоо бидний зорилго биелэх нь тэр. Аа. Тийм. Тэгээд бид хоёр бол ингээл нэг цагтаа ингээд багтаагаад
ингээд гол санаанд нь ярьсан өшөө ингээд жишээ өшөө ингээд Ryan Holiday-ийн бичсэн сэтгэлээр таны зүрхэнд чинь хүртэл ингээд бичигдсэн байдаг шүү дээ тийм байдлаар уншмаар ах юм бол энэ ном маань одоо монгол хэл дээр хэвлэгдэн гарсан ном байгаа та тэгээд та бүхэн тогтгон байхын төлхөөр гэдэг нэрээр хэвлэгдэн гарсан байгаа учраас олж авах боломжтой юм байна шүү бас аудио хэлбэрээр байгаа гэхээр чинь бас айгуу зүгээр юм тий сонсож болно им плас дээр тийм машинда төгсрөө явж байхдаа тий тэр номыг шууд аудиогоор нь тавиад сонсох боломжтой гэсэн үг байхгүй тий бас амар ш тий айгуу амар аа тэгээд утсан дээрээ нөгөө нэг юу хэлбэрээр нь дижитал хэлбэрээр нь бас унших боломжтой гэсэн үг тий надад бол бас нилэн тий гайгуу практик гэж жишээ юу дээр одоо жишээ дээ тий тэгээд хэрэгжүүлж болохоор тийм зүйлд бас байгаа юм шиг санагдсан. Гэхдээ зарим нь бас бид нар алитын хэрэгжлээд явцсан гэхлээр аягүй гоё байна. Төрөний одоо сүүлийн жишээн төр тий, рутинтэй байх. Тэгээ бидний жишээл подкастны жишээ байх жишээтэй. Ууланд гарах, амьдралд одоо байгалийн үзэсгэлэнд байх гэдэг ч юм уу тий. Тий. Аа. Тэгээ нэг амархан тий ингээл за энэчтэй гэдэг боловч яг үндэглэхэд бас маш том одоо биднэрт өөрчлөлттэйг тэр нь авчирч яадаг гэдэг бид нар магадгүй анзаарлаггүй орхидог байх л та. Тэгэхээр иймэрхүү номнууд за энэ Ryan Holiday бол ялангуяа тэдний бүгднийг багцлаад яг ингээ гурван тэгээ одоо сэтгэл санаа оюун санаа хүний одоо бие махбод гэсэн гурван хэсэгт ингээ багцлаад өгцөн нь биднэрт илүү цогц ойлголтыг авахд хялбар юм болов уу гэж би бас бодлоо. Зя За тэгээд энэ хүрээд энэ удаагийн дугаар маань өндөрлөж байна. За та бүхэнд Ryan Holiday-ийн энэ хүн ном таалагдсан гэж найдаж байна. За тэгээд дараагийн дугаараар уулзлаа. Өдөрөө түр баяртай. Түр баяртай.